асуулга тавьсан бас асуултуудаас мэдээллүүд бас жоохон дутуу байна гэж харж байна. Яагаад гэж ингэвэл одоо бол бид нар манай хамгийн хөгжтгүү яг байран дээр очиж гаццсан салбар бол ялч гэрч мөрчн салбар байна. Тэгэл өвөл энэ утаа бол энэ манай ирч мөрчн салбарын байж байгаа байдал нүүр царай гэсэн үг. Оросоос юм импортлоод байдаг өмнө говьд нь бэлэн худалдаа авч чинь байдаг. Цахилгаан станцаа барьж чаддгүй. Энэ тэр өмнө говийн цахилгаан станц бол одоо нүүрсээр галнаа гэдэг. Нүүрснэр галдаг цахилгаан станцын санхүүжил дэлхийдээр өөхөө болцсон баг. Тэгсэн мөртлөө манай одоо энэ хөшлийн зөрөлтүүдэд дандаа нүүрсээр галдаг цахилгаан станцууд орцсон яваад байгаа. Одоо надад ирсэн асуулгын хариултууд дандаа л ихэнх нь нүүрсээр галдаг цахилгаан станцууд байгаа. Тэгээд дэлхийдээр санхүүжилт нь байхгүй ч гэдэг эн юмнуудаа эргэж харах ер нь юу байна бодлого байна уу байхгүй. Тэгээ одоо энэ тендерт чинь хоёр удаа зарласан гэдэг хүн ороогүй гэж байна. Тэрийг ер нь яах юм? Энэ Улаанбаатар хотын яг энэ дулааны асуудлыг хэрхэн яаж шийдэх гэж байгаа. Сайжруулсан түлшний технологийн горим алдагдсан гэж яригдсан. Тэрийг яаж шийдэх гэж байгаа. За 75 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилласан баг эрчим хүчний салбар. Энэ ер нь цаашдаа яаж алдагдлыг бууруулах вэ гэхээр эрчим хүчний үнэ нэмэх гээд оруулаад ирж байгаа. Гэтэл яг энэ танаа энэ салбарын сэргийлэх эрчим хүч буюу одоо энэ нар салхиар хангаж байгаа яг тэр хэсэг чи 9.9-10 центи хооронд байгаа даахгүй. Одоо нүүрсээр галдгаас энэ чи 3-4 дахин үнэтэй гэж сая танаа мэрэгжилт хэллээ. А энэ яг нар салхиар галдаг одоо юу эрчим хүч өгдөг энэ технологийн дэлхийдээр нэлээд хямдарсан шүү дээ. Одоо ер нь бараг нэг 2-4 центний хооронд нийлүүлдэг эрчим хүч өгдөрлөх боломжтой болчиход байгаа шүү технологийн хувьд. Яг гэдэг нь тэр тоног төхөөрөмж нь ч хямдарсан. Тэгээд тэрнээс гарч байгаа нөгөө үр өгөөж нь ч нэмэгдсэн. А гэсэн мөртлөө манайх нөгөө хуулиараа ингээд аягүй өндөр тавьчаад тэгсэн мөртлөө энэ сэргээд эрчим хүчний энэ компаниуд болохоор салбарын хувьд нодин жил одоо бараг 80 тэрбум ашигтай ажилласан байна. Яг бид тэр компаниудыг буруутаад байгаа юм биш. Энэ үнийн тарифа ер нь хэзээ эргэж харах юм чинь хүмүүсээс зүгээр ингээл айл болгоноос карманаас нь цар болгон цахилгааныхаа төлбөр дээр нэмэл авчдаг. Энэ нөгөө цаг үетэйгээ эзээ ер нь хамт алхаж явах байд. Ягаад ингээд бид тэр дандаа хоцорч яваад байна. Тэг нэг асуултууд байгаад байна л та. Тэг эрчим хүчний дотоодын хэрэгцээг бүрэн хэзээ яаж хангах вэ гэдэг тэр нөгөө л нэг яриад байгаа тэр нүүрсэн цахилгаан станцуудын За хасуурын гавь гүшин тодруулъя. Гүцэж хариулъя гэж үү? За. Тэгээд найдвартай ажиллагааны талаар бол одоо энэ бүрэн эрчим хүчтэй хангах тал дээр одоо ингээд цаашдаа энэ метан хийгээд одоо манай чинь замраагүй их нөөц байдаг шүү дээ. Тэгээд энэ тал дээр ер нь ямар ажил хийгдчих. Тэгээ энэ уран энэ тэр эдгээр ер нь ашиглах юм уу ашиглахгүй юм. Яг одоо зөв бодиттойгоор ингээд бид нар өмнөхөө харуул. Нүүрс бол угаасаа санхүүжил байхгүй. Одоо хамгийн экологийн цэвэр эрчим хүч бол одоо тэр метан хий болон одоо тэр ураанаас л гарахаар байна шүү дээ яг өнөөдрийн байдлаар бол. Усан цахилгаан станцыг бол Оросд явуулахгүй гэдэг нь тодорхой байна. Тэгээ бид чинь ингээд уран байна. Метан хий манай хангалттай их нөөцтэй гэсэн мэт энэ тал дээр нэг ерөөсө төсөл хөтөлбөр энэ дотор харагдахгүй байгаа даа л да. Яг нь судалж байгаа гэсэн юм харагдаад байна л да. За хариулт авч. Одонгийн зөвтгөлөх шүү. За хариулах нь. За цоожил сүрэн сайд хариулъя. За гавь гүшүүн асуултанд хариулъя. Яг бодит байдал шулуухан явсан дээр баху. Одоогээр нар салхи дэмжих гэхээр тохируулын бүнгцгүй болчоод дэмж чадахгүй байгаа даахгүй бид нар. Бичс нүүрс рүү явж байгаа. За энэ бүрэлжүүдийн цахилгаан станцын тухайд бол Катулсын дарга, СЖП-ийн дарга 21 оны намар нөөбендер дээр ёо амлахаас өмнө Катууд санхүүжүүлэлт эхэлчихсэн байгаа учраас хөгтийн хөгжил шинтглийн ороо болно
санаа шаараар нь бол дэмжигдэл гарчсан нэг төсөл. Хоёрдугаар төр баг нуурын цахилгаан станцыг бас эхэлсэн байсан учраас 21 оноос өмнө эхэлсэн байсан учраас капитан санаа шаар хөшин тахлын ороо хоёроор нь дэмжигдсэн байгаа хоёр төсөл. Энэ хоёр их усөр нь бүтэх учраас би ярьж байгаа. За тавталгын цахилгаан станцын тухайд бол 30% нь бол Эрдэнэс тавталгын компани гаргана гэсэн юм тогтоолын төсөл их хурлд оруулсан байна. 70% нь EPC дээр нэмэх финансын гэдэг ийм хэлбэрээр санхүүжүүлээ. Нэг 400 орчим сая долларын санхүүгийн их хөлсөрийг бол босгоод ороод ирэх боломжтой гэсэн ийм хэд хэдэн компанитай бид нэр би одоо 8 сар уулзсан. 8 сарын 30-нд эрчим хүчин чадлаас томлогдсон сошин тавталгын цахилгаан станцыг яаж явуулах вэ гэдэг ярил хайгуул гэж яваад ерөнхийдөө боломжтой юм болов уу гэж бодоод ийм байдлаар зарлж байгаа. Энэ тавталгын цахилгаан станцын тухайд, нүүрсний станцын тухайд ярьж байна. За тэгээд сурвын өргөтгөлийг бол Орос улбааны улс бол энэ барууны улс орнуудын хоригт ороогүй, Кёотогийн хэлцээрт ороогүй, Кёототой адилхан амлалт гаргаагүй учраас Орос улбааны улсын засгийн газрын экспортын зээлээр санхүүжүүлнэ гэсэн ийм хэлцээр явж байгаа юм. Дөрвөн станцын тухайд. Энэ станцуудыг ашиглалтанд оруулах юм бол бидний ерөнхийдөө эрчим хүчний дутагдлаасаа гарнаа. Одоо нэгэнт энэ микрофоныг ашиглаад даавхын хэлий. 2022-23 оны өвлийн эд оргил ачааллыг бид нэрч хүчин салбарынхан ямар ч хэсэн амжилттай давлаа. Бахан шиг хязгаарлалт хийгээд 23-24 оны өвлийн үйлрлийг бид нар бас давнаа. Бэлтгэл ажиллаа бүгдийг нь хийж байна. Энэ энийг давхын тулд хэрэглээний өсөлтийг бид нар энэ сонгон дээр барьж байгаа. Батарей стэрэж бол 80 мегаваттаар бид нар оргил ачаалт 80 мегаваттаар оруулснаа 2.5 цаг. Энэ дээр том найдвар тавьж байгаа. Мөн шаарлагдтаа тохиолдолд 1-2 жил ойдлогын шугамар дамжуулаад өөр Монголын эрчим хүчин системээс дутагдж байгаа их үсрэг импортлохыг үсэхгүй. Ямар ч асуудал импортлох эсэх нь бол тусдаа шийдэе. Импортлох шийдвэр гаргасан тохиолдолд техникийн хувьд бэлэн байя гэдэг ийм хэлцээрийг бид нар явуулж байгаа. Ингээд 23-24 оны өвлийн их ачааллыг бид нарт нэгдүгээр давна. 24-25 оны өвлийн их ачааллын үед бөөрлжүүдийн цахилгаан станцыг 300 мегаваттаар нь оруулах чадахгүй гэхэд 150 мегаваттыг нь ямар ч байсан 24 оны 4 дугаар үйлрэлдээ ашиглалтанд оруулна гэсэн ийм төлөв байт. Тэгэхээр 25 оны 1 дугаар үйлрэл 2 дугаар үйлрэлдээ багтаагаад дахиад нэг турбин залгахдах болов уу гэдэг. Ер нь ерөнхийдөө энэс цаашаа болов манай өснө нэмэгдэж байгаа хэрэглээгээ бид нар одоо их үсрийн югаар бид нар урталт нь гарч амжнаа. Ийм л баримжаатай байна. А түүнээс ер нь бүх дэлхий бол мэдээж байгаль орчинд хайргүй юм байх уу? Энэ нар салхины цахилгаан станцыг бол гол асуудал энэ тохируулын функцгүй байгаа. Хоёрдугаарт одоо байгаа 2019 онд орсон сэргээх төрчин хүчний тухай хувьд орсон өөрчлөлтөөр одоо ямар нэгэн сэргээх төрчин хүчнээр зарлах юм бол уралдаан тендер зарлнаа. Тендер зарласан тохиолдолд таны яриад байгаа магадгүй 2-4 центийн ийм үнэтэй нийлүүлэгдэх байх гэдэг нь ойлгомжтой байна. А одоо асуудал үүсгэж байгаа юм бол ашиглалтанд орчихсон 9 станц байна. Нарны 6, салхины 3. Нэмэх нь тусгай зөвшөөрлө авчихсан сая төрчин чулуун дарганы танилцуулдаг 3 салхи 8 нарны станц байна. Эдгээр төр өндөр үнээр 2007 онд батлагдсан үнээр гэрээгээ хийчихсэн байгаа байхгүй юу? Тийм учраас одоо эхний ээлжинд тохируулгын ресурсгүй байгаа учраас бид нэр хямдхан байсан ч энийг захиргааны эрчим хүчинд холбоод найдварлагч найдвартай захиргааны эрчим хүчээр холбож чадахгүй байгаа юм. Тохируулгын функцэнд дутагдлаа хос хүндрэл байгаа байхгүй юу? Санхүүгийн хүндрэлээс гадна техникийн хүндрэл. Энэ нь шалтгаалаад ийм болж байгаа юм. Тэгэхээр одоо бидний бол нар салхины станцыг дэмжих болцоо хэдийд үүсэхгүй гэвэл эсвэл газар дөрвөн маневрлах чадвартай газар станц эсвэл усан цахилгаан станцууд тухайлбал эгийн голын усан цахилгаан станц энэ дээр бол Оросын улбааны улстай маргаантай байгаа. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Орхон аймгийн Баян Өндөр сумын Дэнч Шанд Даваат багийн залуучуудын төлөөлөл Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. Хүндэт залуучууд та бүхэндээ нутаг амьтай орон нутгаа хөгжүүлж чин сэтгэлээс сэтгэж байгаа та бүхэн ажил үйл өдрөг хөтөмжтэй байхын үлзэтэй хөрөлийг өргөн төвшүүлье.
коммент пүүжэ гэдэг хүн. За, одонгийн зөвтгөл гэшин асуулсан аа.